Монгол улс Эрдэс зөвлөлийн бирждтэй байх ёстой гэж шуулгахаа юм үзэж байна. Ингийн тулд би даасан хуулийн төслийг боловсруулж эхэлжээ. Эрдэс баялгийн бирж байгуулах асуудал засгийн газрын мөрийн хөтөлбөр тусагдсны дагуу ийхүү ажлын хэсэг байгуулагдаж бодит ажил хэрэгжүүлэхээр зорьсон байна. Одоогоор биржээр Жонш төмрийн хөдөр зэрэг уулуурхан байлгийг худалдаалахар төлөвлөж байна. Гэхдээ биржийн зүгээс дээрх бүтээгдэхүүнийг биржээр арилжаалье гэж санал оруулгач за уулуурхаа юм биржээр гарах бүтээгдэхүүнийг эцсийн байдлаар шийдэхээр хуулийн төсөл зохицуулагдахаар явж байгаа юм байна. Экспортонд гарч байгаа бүтээгдэхүүнүүд зис, нүүрс, хайлуур жонш, төмрийн хөдөр. За бид нар энэ дээр ер нь болох уу гэдэг дээр одоо эхний ээлжинд яригдж байгаа. Манай уулуурхан лиценз байж болох уу гэдэг дээр яригдж байгаа юм. А мөн түүнээс гадна гаднаас импортлж байгаа томоохон худалдаа авалтуудыг бас энэ биржээр оруулж болно. А энд юуны төрөнд манай нефть бүтээгдэхүүн байгаа маа. Бензиний гаднаас оруулж ирэхтэй тухайн энэ биржээр оруулж ирж худалдах тохиолдол өргөн бусад улс орнууд өргөн хүрээнд байдаг. А манайх бас энийг хийж болох боломжтой. За нэг юм яригадаг байгаа. Манайд хөрөнгөний бирж байна. Хөдөө аж ахуйн бирж байна. Яагаад эдгээр байж хахад заавал дахиад нэг бирж хийх гээд байгаа юм бэ гэж. Энэ эрс байлгийн бирж гэдэг чинь бол хөдөө аж ахуйн бирж биш. Хөрөнгөний бирж биш. Тэрнээс маш их ажиллагаатай. Маш нарийн зохицуулалттай байдаг учраас энэ чинь тусдаа бие даасан институт байх юм бол маш хурдан хугацаанд өөрөө гарч ирэх ёстой байдаг. Монгол улсад Эрдэс байлгийн бирж байгуулагдсанаар ашигт малтмлын үн тогтвортой ил тодволж үнэн зах зээлийн зарчмаар бүрдэх юм а. Өөрөөр хэлбэл Эрдэс байлгийн бирж нь уурхай үйлдвэрүүд, тээвэр логистикийн компани, агуулах банк, даатгал болон гадаад дотоодын худалдааны компаниудтай хамтарч ажиллах юм а. Ингэснээр Монголын Эрдэс байлгийн бүтээгдэхүүний чанар стандарт олон улсын стандартад хүрч үнэн нээлттэй уян хатан болно гэж үзэж байна. Түүнчлэн бүтээгдэхүүний нэр төрөл хүрээч өсч үйлчлүүлэгч тоо нэмэгдэнэ гэдгийг мэрэгжлийнхэн онцолж байгаа юм а. Монгол улс уулуурхан баялгаа эдийн засгийн эргэлтэнд оруулах зайлшгүй шаардлагатай. Энэ бодит шаардлаган дээр үндэслэж экспортын орлогыг нэмэгдүүлэх, байгалийн баялгаа дэлхийн жишиг үнд нийцүүлж гаргах хэрэгтэй юм а. Хэрв зөв менежмент явуулж чадах юм бол 2018 он гэхэд экспортын орлогоос гэхэд 9.9 тэрбум ам.доллар орж болох боломжтой юм байна. Өнөөдөр ямар үйл явдал бий болоод байна вэ гэхлээр зэрэг өдөр одоо болгон зөвлөлийнхэн шилжлээ л да. Манай бүтээгдэхүүнийг одоо дундаас нь маш олон чэнжүүд одоо ингэж аваад яг очих ёстой нөгөө үйлдвэрлэгч тал дээр очихлаа зэрэг одоо хэд дахин дамжаад нөгөө зөвшөөрч нар нь үн унагаад байдаг. А бид нар өөрсдийнхөө бүтээгдэхүүнийг хямдхан зардаг гэдэг гэж байгаа. Энийг бол ерөөсөй гол асуудал Эрдэс байлгийн бирж гэж байгуулагдаад яг энэгээр олон улсад нэр хүндтэй тийм ээ одоо олон одоо юу гэдэг боломж мундын хөрөнгө оруулагчтай байж ээж дэлхийн зах зээл дээр үнэтэй зарах боломжийг Эрдэс байлгийн бирж гаргаж байхгүй. Өнөөдрийн байдлаар олон жижиг уурхай чанартай бараг бүтээгдэхүүн гаргадагч тэд үйлдвэрээс хүссэн үнээр гаргаж чадахгүй байгаа юм байна. Ганцхан Жоншин дээр л жишээ авч үзэхэд экспортын үн өнөөдрийн зах зээлийн ханшаар 260-аас 280 доллар байхад уурхай амнаас 100 ч хүрэхгүй доллараар гарч байгаа гэдгийг мэрэгчлэхийн хэлж байна. Тиймээс уурхайн бүтээгдэхүүний жижиг үнийг бодтоо болгох замаар энэ салбарыг хөгжүүлэхээр Эрдэс зөвлөлийн бирж байгуулахар болж байна. Энэ хүрээнд бирж байгуулах хуулийг батлуулахар ажиллаж байна.